гурван хүн сууж байгаа. Ирээдүйд хүртэх ашиг өнөөдөр хувааж зарья гэж яриасан. Олоолаа сонгосон байна. Төрөөс ашиг хүртэх гэнэ. Ирээдүйд төрөөс ашиг хүртэхэд бол өнөөдөр төрийн бүх албан тушаалыг зарья гэдэг ингээд сууж байгаа байхгүй. Тэгээ ямар албан тушаал зарж байгаа вэ гэхээр одоогийн байдлаар төрийн 317 байгууллага, төрийн өмчийн 100 компани 8276 албан тушаалыг зарна гэдэг тариф гаргасан байна. Энэ дотор Монгол улсын сайдын албан тушаалыг 1 тэрбум төгрөгөөр зарна. Сайдын төрийн нарийн бичгийн даргын албан тушаалыг 800 сая төгрөгөөр, дэд сайдын албан тушаалыг 500 сая төгрөгөөр зарна гэж. Тэгээд бүх албан тушаалууд нь ингээд тарифтай. Хамгийн сүүлдээ ахлах мэргэжлийн албан тушаалыг 10 сая төгрөгөөр зарна. Хилцэн даргын албан тушаалыг 20 сая төгрөгөөр зарна. Ингээд тариф тогтоосон. Төр ингээд тариф тогтоогоо зарчаар төр хэний халаас нь болох вэ? Төр ард түмний төр байж чадах уу? Бидний мэдлээс гараад мөнгө төлдөг хүмүүсийн мэдлэлд төр орчоод байна л та. Энэний аюул гэж бол өөр удмаараа засаж баршгүй аюултай уршиг хор учрна. Тийм учраас бид өнөөдөр тусгаар технологи авч ирдэ гэж тэмцээд байна. Яг л төрийн албан тушаалд бүгдээрээ зарагдана гэдэг бол төр зарагдана гэсэн. Ус зарагдана гэсэн. Тийм учраас бид төр улсынхаа төлөө өнөөдөр эдгээр уншдаг болохгүй ажиглалтаар хийсэнтэй санаа үүнийг байна. Тэгээд санаа намын юу гэж ярьж байгаа вэ? Ингээл тахаа гэж байгаа байхгүй минутын бичсэн. Ингээл тахаа нэг өмнөөс амьсгаа ав гэж үүнийтэй явчихсан. Тэгэхээр зэрэг намын даалгавраар амьсгаа ав гэж энэ даалгавар өгдөг болох юм шиг. Тэр машинаар намууд чинь төрөө амьсгаас цэвэрлэх гэж өрсөлддөг болохоос биш. Уралдаж зарах гэж өрсөлдөж энэ улс маань юу болох вэ? Амьсгаа авна гэх юм бол нэг хүн 5 хүнээс амьсгаа авна гэх юм 8280 хүнээс тавар үзүүлэх 41,380 төгрөгийн албан тушаал зарагдав. Ийм аюултай цааш болж байна. Тэр албан тушаалууд дотор бүр ичиж өгмөр. Ерөнхий сайдын туслах хүртэл мөнгө төлж ерөнхий сайдын туслах болно гэж бичсэн байна. Засгийн газрын хэвээр хэлэх газар, улсын хурлын томьёо газар, бүх газар цагдаагийн ерөнхий газар, тагнуулын бүгдээрийн дарга санхүү зарагдана гэдэг бичсэн байна. Тэгэхээр яаж үндэсний аюултай байдал хангах вэ? Хэлийн цэргийн ерөнхий газар, цэргийн төсөл төсний зарж шүү дээ. Зарж хязгаарч болохгүй байгууллагуудыг зарна гэж бичсэн байна. Өшөө дээр нь юу гэж бичиж байгаа гэхээр хэлж байна. Газар ашиг марталтын нэр гэрчлэх газар. Газрын төсөл газрын хөлбөмбөг зургийн газар гэдэг манай Монгол улсын газрын хүн олонтой хүмүүсээс 778 албан тушаалыг зарна гэж. Аргагийн газар зарагдсны аюулыг хамгийн сайн мэддэг. Эцээр усруулдаг, энэ сайн үндсэндээ нутагдаг гинт алтан урханууд хөөнөр гарч ирэх юу болохыг та бүхэн бүгдээ мэдчихэж байна. Сүүлдээ аргагийн гарынхаа үсгийг цуглуулад асар хайрхныгаа